Аа, наач шүү дээ. Аа, яг наач. Наа чи бүр аймар их давуу тал өгнө. За, дахиад дараагийн хөдөлгөөн. Одоо гурван хөдөлгөөн гарч байгаа биз? Одоо ингэж штэ тий. Энэ хөдөлгөөн. Энэ ганц хөдөлгөөн яач. Та хэд хэрэг болж магадгүй. За, ингээд сууч. Тэгэнгүүтээ энэ. Энэ. Ингээд энэ. Монгол жүжигч шиг юм аягийн байна. Аа, наача. Эхлээд баруун аа наач шүү. За, наадхаа. За, эхлээд нэг бодчихсаа. За, одоо бөмбөг гаранд зүүн талд. Бөмбөг золлоо. Энэ. За, одоо яах чинь вэ гэхлээр суурь байхгүй юу? Гэтэ зүүн талдаа үзүүлж байгаа. Баруун талд болохоор энэ ихгүй. Энэ ихгүй. Би одоо яах чинь вэ гэхлээр саяны gather step. Тийшээ. Саяны энэ алхамтан дээр хааж байгаа хүн чинь хойшоогоо нэг бүтэн том алхмын зай гаргаж өгнө. Би өөдөөс нь тулаад ирж байгаа зай. Би өөдөө шууд. Чи ингэнгүүт ингээд яг яах гэдэг энэ ингэнгүүт чи ингээд жоохон ингээд back off хийж штэ. За, энэ ингээд айгуу суур заяа. Ингэнгүүт шууд дээшээ. Хөп. За, ингээд дээшээ. За, дахиад нэг. За, одоо эндээс дараагийн хөдөлгөөн юу яах вэ гэхлээр аа, одоо энэ дээр нэг кросс явж байгаа. За, дахиад дараагийн хөдөлгөөн нь одоо гурван хөдөлгөөн гарч байгаа. Яг баруун зүүн шидэлтэн. Тий. Тэнгууд эхний нэг шидэлтээ хийчин штэ. Чинь 2 3 хийгээд ирэхээр нөгөө хүн чинь чан дээр дахиад шидэхээ ойртоод ирнэ штэ. Тэнгуут нь саяны хөдөлгөөнүүдийг оруулж болох гэсэн. А бүр тоглолтоо ингээд өргөжлүүлээд ингээд хүмүүсийг жоохон хөдөлгөөнд оруулаа бужигнуулах тийм момент гарч ирж байгаа байхгүй. Аа, наач штэ. Наач. Яг сайн шүү. Нүд мүдээ хүртэл бодитой юм гэсэн. Яг нөгөө шийдвэргээ харж байгаа бүр ингээд нөгөө хүнээ жоохон сандраад өгөх хэрэгтэй байхгүй. Аа, одоо наач штэ. Яг наач. Аа, наач штэ. Аа, яг наач байхгүй. Тийм байгаа биз? Баруун нэг байна штэ тий. Баруун нэг хүчил давтчихээс гайгүй болт юм. Бусдаар яг naturally баруун хүн байна штэ. Яг байгалиасаа баруун хүн болохоор зүүн гараасаа бөмбөгөө дээш нь авахад амар байгаа байхгүй. Тийм биз? Тийм учраас яг тэдэж ихэвчлэн дандаа энэ дээр явдаг байхгүй ингээд. Одоо энэ шүү дээ. Энэ. Одоо ингээд дээш.